Зах зээлд 6600 орон сууц зарагдахаар эзнээ хүлээж байна гэсэн сулгаа гарчээ. Хүүдний үйлрэл эхэлж орон сууцны борлуулалт буурснаас зарим компани орон сууцны борлуулалтаа түр зогсоосон. Ипотекийн зээл түр зогссон зэрэг үзүүлэлтээс орон сууцны борлуулалт нэмэгдээгүй гэдгийг албаныхан мэдээлжээ. Ипотекийн зээл өнгөрсөн 10 дугаар сард түр хугацаанд зогссон ч 672 зээлдэгчид 34.7 тэрбум төгрөг олгосон байна. Олгосон зээлийн 24.2 тэрбум төгрөгийг хөтөлбөрийн зээл 10.5 тэрбум төгрөгийг банкуд өөрсдийн их үүсвэрээс олгожээ. Зээлийн дундаж хугацаа нь 16.2 жил бол зээлийн жилийн дундаж хүн 9.1 хувьтай гарчээ. Өнгөрсөн 10 дугаар сарын байдлаар Улаанбаатар хотод инфляц 1.8% буурсан хэмээн Монгол банк өчигдөр мэдээллээ. Хүнсний ногооны үнийн бууралт, махан бүтээгдэхүүний үнийн хэлбэлцлээс шалтгаалan инфляц буурсан үзүүлэлтэд гарчээ. Тодорхойлбол хүнсний ногооны бүлгийн үн хасах 1.51%, махан бүтээгдэхүүний бүлгийн үн хасах 1.41%-аар буурсан үзүүлэлт гарчээ. Эрүүл мэндийн яам согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэгэлсэн этгээдийг албатан эрүүлжүүлэх тухай хуулийн төсөл санаачилсан. Хүчигдэр холбогдох байгууллагын мэрэгчлэнүүдээр хэлэлцүүллээ. Тодорхойлбол архитан согтуурсан архи хэтрүүлэн уусан иргэдийг эрүүлжүүлэх байранд бус эмнэлэгт хүргэдэг хууль 2014 оноос хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийг хэрэгжиж эхэлснээс өдөрт архи хэтрүүлэн уусан 55-аас 60 хүн эмнэлгийн байгууллагаар үйлчлүүлдэг болжээ. Ерөнхийсэ дасан алтан хуйгийн төрсөндөө наран цэцэг болон эгчийн хүүхдийг авилгатай тэмцэх газраас баривчлан саатуулад байгаа. Тэгвэл авилгатай тэмцэх газраас өчигдөр алтан хуйгийг сэжигтнэр тооцсон мэдүүлэг өгөхийг шаардсан байна. Улсын хурлын гишүүн их хамглан мэдээлэл хийжээ. Тэрээр хөгжлийн банкнаас гаргасан зээлийн 60% нь Монгол Ардын намын гишүүдтэй холбоотой аж ахуй нэгж байдаг гэсэн мэдээллийг өгөөсгсөн байна. Mogul Sky, MSPD гэх хоёр компани хоорондын өр авлагаас болж Mogul Town хотхны 250 өрхийн 1500 орчим хүн халаалт дулаангүй өвлжиж эхэлжээ. Айл бүр гэртээ халаагуур залгаж гадуур хувцастайгаа байдаг болсон байна. Айл бүр нэгээс хоёр цахилгаан халаагуур залгаад ч тасалгааны хэм 10 хүрэхгүй байдаг хэмээн оршин суугчд нь өчигдөр мэдээлсэн байна. Оюутны сургалтын төлбөрийн зээлийг ирэх 7 хоногийн даваа гарагаас олгоно хэмээн боловсрал соёлын шинжлэх ухааны спортын яамны дэд сайд Отгон Баяр өчигдөр мэдээлжээ. Оюутны сургалтын төлбөрийн зээл олох гэрээнд боловсралтын яам болон арилжааны банкуд тухайлбал Төрийн банк, Хаан банк, Голомт банк, Улаанбаатар хотын банк, Хас банк, Капитрон банкны төлөөлөл гарын үсэг зуржээ.